Энэ бол Монгол Улсын үндэсний статистикийн хорооны албан ёсны мэдээлэл юм. Нэг үрхийн дундаж орлого 941 мянган төгрөг болсон байна. Энэ нь өмнөх оныхоос 56 мянган төгрөгөөр нэмэгдсэн бол хувьчилж үзвэл орлого 6.4 хувиар өсчээ. Харин үүний эсрэг зарлагын дүн 963 мянган төгрөг болсон байна. Энэ нь өрхийнхөө орлогоос зарлага даруй 22 мянган төгрөгөөр их байгааг харуулж байна. Орлогын нэмэгдэл 56 мянган төгрөгөөр өссөн бол зарлага 81 мянган төгрөг болсон гэдгийг илтгэж байгаа. Зарлага нэмэгдсэний гол шалтгаан бол мэдээж өргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой юм. Хэрвээ инфляцийг хасаад тооцвол дээрх орлого зарлага нэмэгдсэн гэсэн тоо хасхруугаа буюу багассан гэсэн үнэлгээнд очиж байгааг статистикийнхан хэлж байна. Үнийн одоо өөрчлөлтийг тийм ээ үнийн одоо өсөлтийг арилгаад тооцож үзэх юм бол нэг үрхийн сарын дундаж мөнгө орлого бол 861 мянган төгрөг, зардал 881 мянган төгрөг байна. Энэ өмнөх оны мөн ийтэй харьцуулах юм бол нэг дунджаар 2.7 хувиар буурсан гэсэн дүр зураг гэсэн. Монгол улсад 300 мянган төгрөг хүртэлх орлоготой өрхийн тоо нийт айлын 13% эзэлж байна. Харин Монгол улсад 300-аас 900 мянган төгрөг хүртэлх орлоготой нийт төрх 47% эзэлж байгаа юм аа. Үлдсэн багахан хэсэг буюу 5.7% 2 сая 100 мянган төгрөгийн орлого буюу зарлага гаргадаг айл өрхүүд эзэлж байна. Орлого зарлага нэмэгдэхэд бол энэ дээр орлого нэмэгдэхэд бол хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн орлого нэмэгдсэн бол гол нь нөлөөлсөн байгаа. За зардал талдаа одоо зарлага нэмэгдэхэд бол хөдөө хүнсний болон хүнсний бус бараа үйлчилгээний одоо зардал өссөн нь бол гол нь нөлөөсөн гэсэн ийм дүнтэй байна. Орлогоосоо давсан зарлага гаргаж байгаа талаар мэдээлсэн. Тэгвэл орлогоос давсан зарлагын мөнгийг хаанаас гаргаж байж болох вэ? Энэхүү асуултанд эргэд сарын тогтмол орлогоосоо гадна хоримтлуулсан мөнгөө эргэд авч хэрэглэж байгаа. Орлого хүрэлцэхгүй байгаа учраас ямар нэгэн зээл авч байна. Мөн эргэд эд зүйлсээ бэлэн мөнгөөр худалдаалж байна. Тогтмол орлогоосоо бусад орлого олж байгаа гэсэн хариултыг дийлэнх хувь нөхсөн байна. Амьдралын баталгаа болсон тогтмол орлого нь өрхийн нийт зарлагатай хүрэхгүй нийгэмд иргэдийн олонх хувь нь ажиллаж амьдарж байгааг том мэдээллээс харж байна. Синий мэдээнд Инэш Сүхбаатар.